дээ. Robux хэрхэн авах вэ гэд. Мөнгөөр хийсэн бол та нар одоо энэ алхмыг дуурайж хийнэ зөө. Та нар шүү дээ. Google утсан дээр орж байгаа бол шүү дээ та нар Google дээрээ Roblox.com гэж хийнэ. Roblox.com. Ингэж хайж ороод шүү дээ. Ингэж хайж орон зөө. За би танад харуулчихъя зүгээр. Roblox.com. За, энэ дээр аккаунт оруулсан зөө. Логин гэж байгаа. Би одоо өөрийнхөө аккаунт оруулчихна. Тэгээд өөртөө username password оруулчихна гэсэн үг. Энэ нөхөд та нар чинь юу Roblox-ийн чихээ албан ёсны вебсайт байгаа байхгүй юу? За одоо өөрөөсөө аккаунт оруулчлаа. Одоо вэж тий. Create гэх хэсэг рүү орно. Create. Заавал ч Google руу орж иж энэ Roblox.com руу ороод ингэж хийж шүү заа guys. Create. За create хэсэгт оронгот одоо ийм гарч ирж байгаа шүү тий. Зүүн болонд байгаа Creators гэдэг энэ хэсэг рүү ороод Creators руу ороод одоо ингэ уншаад энэ өөрийнхөө энэ бүтээх тоглоом руу орно. Бүтээх гэсэн энэ рүү тоглоом байгаа зү. Энэ тоглоом руу орно шүү заа заавалч. Тэгээд энэ тоглоом руу орчингууд шүү дээ. Энэ хэсэг чи ингэ доошлох боломжтой болж байгаа юм. Та нар эхлээд шүү дээ. Plus ID яаж авах вэ гэдгийг зааж өгье зөө. Яг саний хэсгээс ингэ доошлуулангууд plus гэж байгаа зөө. Plus хэсэг рүү ороод энэ өөрийн чинь нэртэй хажууд нэрээ чи одоо plus гэсэн байгаа зөө. Одоо юу гэх юм бэ? Тэргэлээс plus гэсэн. Username гэж адилхан зөө. Яг ийшээ ингэж тоглоом руу дахиж дарж оронгууд яг энэ хэсэгт байгаа зөө. Яг ингэ хайдаг хэсэгт чинь шүү дээ. Хайдаг хэсгийнхэн хамгийн хойдлох нь тоог нь копидж аваад над руу явуулна гэсэн үг. Playland Store руу явуулна. За энийг утсан дээр бол харагдахгүй байх заа юу. Утсан дээр харагдахгүй болохоор шүү дээ. Google search-ийнхаа зүгээр одоо энэ чинь ийм хүн хэсэг нь харагдахгүй байгаа юм байна шүү дээ. Google search рүү шууд ингэж дарж оронгуудаа бүгдийг нь копитод над руу явуулна гэсэн үг. Би тэгээд дотроос нараалаа яагаад болгочихно гэсэн үг дээ. За эхний юу алхамж нь болчихж байгаа юм зөв Robux авах. Одоо энэ plus хэсгээс доошлуулад энэ monetize гэдэг энэ хэсэг рүү ороод passes хэсэг рүү орно. Одоо энэ би одоо хийсэн байгаа зарим хүмүүс үсгээгүй ч юм уу танаас үсгээгүй ч юм уу create pass гэдэг. Тэгээ энэ дээр одоо ямар ч хамаагүй нэрийг өгч болно. Энийг нээчихэж байгаа юм зэ. Одоо би сая өгсөний нэртэй plus олно. За нэг гэж яахгүй л. Ингээд за үсээгүй мэнэ. Дахиад үсгэж. Тэгж хамаагүй ингээд үсгэлээ. Pass create successful гэж байна. За би ямар ч үүсгэж ингэ бодъё зэ. Таны Robux нь ингэж 500 мамз гэж харагдахгүй заа юу. Харагдахгүй. Ингээд. За одоо би сайн нөгөө сүүлд нээсэн. За сүүлд нээсэн энэ гээ бодчихъя. За энэ шиг орон зөө яг энэ нэрэндийн дараа штий. Яг энэ нэр хамгийн гол нь нэр. Хамгийн гол нь яг нэрэндийн дараа яг нэрэн дээр нь дараад энэ sales хэсэг рүү орно зөө. Sales хэсэг. Энэ хэсэг рүү ороод за одоо 100 Robux авч байгаа л штий. Админээс асуун зөө. Би хэдэн Robux-аар зарах вэ гэж асуу заяа. Тэгвэл чи 100 Robux авч байгаа бол чамд 100 Robux хасагтаад 30% хасагтаад чамд 70 очдог байхгүй юу? Тийм болохоор энэ дээр чи 100 Robux авч байгаа 143-аар зарна гэсэн үг. Тэгээ энэ manage pricing энэ унтраан зөө. Manage pricing хизээч асуухгүй. Энийг асаахгүй тэгээд save changes. Ердөө л ингэж болоо. Та нар одоо над руу явуулах юм бол штий. Өөрийнхөө username-ийг оолно. Тэгээд энэ plus ID plus хамгийн гол нь энэ plus ID шүү зөө. Энэ plus ID-г штий.
тэмдэглэж байгаа над руу явуулаад одоо тэгэд над руу username явуулна. Тэгээ болоо. Энэ хоёрыг явуулаад 3-аас 14 хоногийн дотор таны аккаунт руу Robux шилжнэ л гэсэн үг. Та нар pending Robux гэж мэдэхгүй хүмүүс бол байгаа ахalцаа. Би та нар pending Robux-ийн бичлэгээ жоохон тайлбарлаад өгөх үү? Тэгээ. Одоо ерөнхийдөө энэ саний энэ хийсэн үйлдэлүүд бол ер нь бол юу гэсэн үг л те. Та нарын одоо хийсэн хувцас муцыг зөвхөн авч ийна л гэсэн үг. Тэг ойлгоч болно. За одоо өөрийнхөө энэ аккаунт зөө. Би зөндөө өөртөө pending Robux авч исэн. Энэ pending Robux гэдэг харах юм бол шүү дээ. Одоо надад одоохонд энэ pending Robux байхгүй байхгүй яа. Pending Robux 0. Та нар өөрсдөө Robux яахын тулд ингэж ороод харчих болно. Одоо би fast 1 year дээр би бол 4650 хэдэн Robux хүрсэн байна. Transfer cent нь 540. Purchase худалдан авалт хийсэн. Худалдан авалт хийсэн 4877. Тэгээд нөө pending Robux нь ингээд нийлээд ингээд 5417. Та нар бол ингээд өөрсдийнхөө Robux-ыг харж болно. Хамгийн гол нь юу спам хийхгүй админ руугаа яг username plus ID-гаа яг явуулаад өгөөрэй заа юу. За баярлалаа.